олон нийтийн сүлжээгээр нэг нь ноцтой мэдээлэл тархаж эхэллээ. Ерөнхий сайд байсан сайхан бэлэг буюу Твиттерчдийн нэрлэснээр баахан балаг гэгч балагтай этгээд Асайн виллад байр худалдан авсан гинэ. Өртгөн 5 тэрбум төгрөг буюу 2.5 сая доллар. Маш их анхаарал татах мэдээлэл гэдэг нь гарцаагүй. Монгол улсын төрийг хамгийн эгзэгтэй цаг үед нь удирдах, Монгол улсыг олон жил тэжээх ёстой байсан оюу толгойн орд газрыг Канадуудад бэлгэлчихэд ирсэн хүн Монголын хамгийн тансаг газарт ийм үнэтэй хаус авна гэдэг нь цэвэр гэмтэргийн шинжтэй үйлдэл юм. Ёстой чадаж байгаа юмд аргагүй гэдэг нь энэ. Авилгатай тэмцэх газар өөрийг нь шалгаж чадахгүй гэдгийг баараггүй мэдээж байгаа учраас ингэж даапаалж байгаа нь гарцаагүй. Ер нь бол чимдийн сайхан балаг гэдэг энэ хүний хийсэн ажил нь их цөөхөн. Тухайлбал ердөөл 4 зүйлээр төвлөрсөн байдаг юм. Ажлаа хүлээж аваад хамгийн түрүүнд барьж авсан зүйл нь 5 толгойн луур байлаа. Улс орныхоо нэг хэсгийг урд хөрштөө 60 жилээр зөвжгөөр өгчих гэж 3 жудаа зүтгүүлээд бараагүй юмдаг. Дараах ажил нь алдарт Дубайн гэрээ. 2027 онд ашиг авах төлөвлөгөөтэй байсан орд газрыг 2037 он хүртэл ашиг хөөргөө болгож гадны компанид хөрөнгө оруулалт хийсэн хүн юм. 2035 он хүртэл ашиг авах хөргөө болсон оюу толгойн орд газрын гэрээ нь харин 2037 онд дуусгаруулна. 3 дугаарт барьж авсан ажил нь Асемийн бүтээн байгуулалт байлаа. Ердийн өртгөөсөө 3-аас 15 дахин үнэтэйгээр хийгдсэн ажлуудын ард гарсан дэрбээр өөрийн гар бие оролцсон сэжигвхийн хотгоноос ийхүү асар өндөр өртгөөр байр худалдан авсан байж магадгүй боллоо. Сайхан балгийн Монголын төрд хийсэн ажил нь ердөөл энэ дөрвөөр төгсгөл болно. Огцорхийнхоо өмнө хүн аргагүйд нь зарласан сүүлийн ажил нь Эрдэнэтийн 49%-ийг Худалдаа хөгжлийн банкад өгсөн явдал байна. Эдгээр дөрвөн ажил нь 100% луйвар хангалсан ажлууд байсан гэдгийг Монголын ард түмэн бид цөмөрөө мэднэ. Харин сайхан бэлгийг шалгаж ухаж төнхөх шудраг байгууллага өнөөдөртөө Монгол улсад байхгүй болов. Учир нь энэ бүхний хойноос хөөцөлдөх ёстой авилгатай тэмцэх газар гээч нь намрын инх баяраас өөр хүнийг шуглаж дийлдэггүйг монголчууд бид мэднэ.